Сайн байцгаана уу, эрхэм үзэгчдээ. Та бүгд нээлттэй ярилцлага IS Global телевизийн нэвтрүүлэг үзэж байна. Студид Батдалай Багдаев сэтгүүлч ажиллаж байгаа. Өнөөдөр манай зочин гэхэд Дамбаева Цэцэг Цэдиповна болон энэ Бурят болон Оросын уран зочиолчдын холбооны гишүүн, тийм үү? Тийм үү. За, Аган нутгийн байгалийн шинжлэгч. Шинжлэх холбооны хүндэт гишүүн болно. За, та хийхний монголоор нь яаж ямар асуудлаар ирсэн бэ нэ? Бид Сэндэн бит хоёрхта Данзангийн нямтай уулзалгын Тэр юм нэхэн бэ? Их шүлэгшин их олон гөрөнд явсан энэ хүмүүнээ. Хүмүүнээ шүлэг манденга бид 14 он хобиндаха их хамт холбоотой байсан. За. Мөнөө Сэндэн бичгээр агнютага алтан тил давш. Давш гараад. За. Аглаг зөрхөн арьялж байна. Аршаан мэт. Юу яага? Сор иж байна. Монгол улстай уулзаж амар хайхнаа мэдэлсэж дууга ярилсаж дууга дуулсаж хүндийн хайхантай уулзаж байх юм нэ тон их мандэ жаргал байна. За, тэгээд дуу дуулж өгөх юм уу? Тэгээд мөнөө Монголын улсын газонда зориулж За. Нэг баахан ардын дуу дуулсан байна. За. Арадагалла дугунахагал баряхадагмани алахажагалагура богол задаганаюмеге авманигл наммахандогол захянгаюмегел алдугигөр яваредол гэгэнюмеге эндехэнэл эжэгэлэгэл табяхагадомани эрьежэгэл гура богол задаганаюмеге эжманигэл наммахандогол захянгаюмегел эндүгигөр яваредол гэгэнюмеге. Монгол улстай баярыг хөөр гэж байна уу? За, энэ дууны утгын монголчуудаа тодорхойгоор хэлж өгөөрэй. Манай адуун сүрэг манай Монголын улсын Бурят орны занхуу аадлын нэгхэн амьтай байна. Тэгээд морин күлэг гэшмнэ хүнээ нүхэр. За. Хүнээ нүхэр. Тэрхэн жолоогоо шангатхаж хайхан явха. Таалангүй хуюула эвдээ дэхэн алтан алтан жолоо бариач гэвхэнд. Монголын хайхан уран ирэхдээ бид унаадаа хухада мориндл мордханда мөнөөнөө на туушиг ирнэвчээ. За, адилхан. Тэгэхдээ агаар гэшмнэ Монгол улсын хайхнаар манта анчэлж ардын хайхан дуи дуулж булт зүтэн мэндийг хүргэсэн. За. Тийм сэтгэл төрнө. Аа. За, тэгдэ та Монголд Монгол улсдя, Монгол ардя хизээ энэ холбоотой болсон хүн байна. 2014 онд бид олон агын ардсан. Монголын их бурхантай газар байна. 4 цаг 8 сард буултанд бурхан байна. Тийм үү. Бүхийдээ тойроод хуу хадаг намилсаж байна. Монголын гардаа санангууд ир мөргөж орон дүрхэдэн өргөж их хайхнаа элвэрэнх явхая. Эвтэйт явхая. Эв найрнал мандуулхая дорд хэрэгээрээд их олон зунаар танилсан. 14 онд. 14. Тэгээд нэг баахан завсар болоо юм. За. Тэгээд мөнөө тэндээ их ажил хийд. Шүүлэг бирсэн. Ардын дуусан болсон. Нэг Монгол орнынго ууг гарбалда омогтон их хайхан хайхнаа дуулсан тухай ирвэвдээ дуулахын тулд Таанда мөндөг эхэлсэж энэ Монгол орныг хамт холбоо хамтарч явж бүх барцаатай байхын төлөө их энэ эрдэмтэй их шүлэгчнэр танилцах ирэвч. Эндээ бид танилцсан байна би бишиг юм андалсан. Номоо андалсан, шүлгүүдээ андалсан. Солилсон. Хамтасаг хоош хөөлсөн, ярилсан. Энэ нь их сэтгэлээ тэжээл болж байна. Аа. За ирээдүйн нь ямар байх вэ байх нь цааны? Ирээдүйн хайхан цагта манай хэдэн үеийн зон ху Монголоо гарсан. Тий. Монголоо гарсан байхад юм чи шуумихаараа холбоотой. За. Дуугаа дуусан байхадаа миний монголоор шихэрэ дуусан байгдаа гэж их л ханж байна ш. Амаараа хэлж байхадаа амьсгал нэгдсэн гэж ханж байна. За та тийм 10 цагаан кургаар атгалсаж мэндэ мэндэлсэж байхын тулд их л зориулгч ирээ. Ой, та их гоёор ярьдаг хүн байна штэ. Нэ ёстой яруу найруулагч байна. За тэгээд дуугаа дуулдаг бас тий. Тэгээд залуунаар хаталдаг байсан уу? Бааханда бааханда хатардаг байгаа. За. Мөнөө шигдээд нугархад болох л байна. Биелгэж чадах уу? Тэ аргагүй да зүнэ хайхан хүч ногоон дээр гарч хөдөө хайхан тала гарч Монгол их шүлэгчнөөрөө гарч болтодаа гэж амин нэгж хоёр гараараа хүдрэлсэн. Бие бие хүндэлсэн. Дууга дуулсан. Чүлгүүдэ хэлсэн. Номоо андалсан. Шин намд би намд. За. Нэг л зон нэг л гэж болохын тулд явж байсан мөн үү? Аа. За тэгэд та энэ илүү олон юутэй чангалтай хүн байна шүү дээ. дээ. Энд их олон их. За тэрнээ гүрэн төрийн шагналд. За энэ Монголын шагналт байна шүү дээ. Тэгээд энэ 6 6 академийн шалгалтанд гарч юм гэж бодохоор ярьж байна. Удостоверение үнэмшилгийн саран хуу байна. За энэ нь юунаас энэ чангалт авсан байна вэ? Энэ гараа зурхай. Алганы хурганы зурхай. Шалгалт төгсөн. Та бас зурхай шиг юм уу? Одоо нэг баахан юрийн зурхай шиг. За энэ жил нь ямар байх ёстой юм бэ? Тэгэд энэ жил нь хүн бүхэн за өөрийн чинийхэн амьсгалтай байх ёстой. Хүн бүхэнгээс хүний хүндэлж чадах ёстой. Хүн бүхэнгээс амар мэндэ бүү мартая. Мууийн дарж хайнын өргөж тэнүүн байдалгээс хүн бүхэн өөртөө амьсгал өгвөл буулд нэгдсэн. За энэ жил нэ инх тэм байх юм. Энэ могой жил их эмнэлгийн жил гараа. За. Эмнэлгээс зөвөөрхбөл энэ танай Монголын газарт их ногоон ургасан их байна. Төвгөд юм. Эдэг юм ие зөв мөрөөр дэлсэн. Хүнгээш эдгээд байх. Нэг өдрөөр биш. Олон жил явжаа. Энэндээ хүсгэлж, мөргөж, уушбайн эм домдоо их өөртөө зориулбал хүн эдгээд байх. Тийвэл энэ мөнөөжлнэ эв найрамдлаа жил. Эв найрамдал могоймны их өмчнэ. За. Их хүсэл өгдөг. За. Энэндэл энэ 10 цагаан кургая тоолгоч. Бурхандаа мөргөж хоёр хайхан гүрэнгээс нэгж энэ үрээлээ их дэлгэсэн. Үрээл сэтгэлийн үрээл гэж байх юм. Сэтгэлийн ажилтай 3 гаруй жил явж. Сэтгэлийн ажил гэж юмнэ. Муу сайн туранхай таарган илгаав. Болтны гэсэн алган дээр алтан дөрх юм алган дээр. Энийх нь яваарлтх нь явах болтгой. За тэгэд энэ хүмүүс гэсмнэ ямар хоол идэ ижиг явах ёстой юм бэ энэ жилдээ? Энэ цаг их чанга байна. Тэрний энэний болно үгүй. За. Сэтгэлгээ болох. Наймаад гар дэлгүүрт энэ сайхан, энэ сайхан хайхандаа тижэл болог. Хуу тижэл болох. Маань тэгаар. Тийм энэ мө энэ хэн гэж сэтгэлээ тэгших хэрэгтэй. Итгэж явах юм. Тийм ээ. Дэлгүүрт байх гэж хуу сайхан. За. Тэрийнхэн яваад өө нээхэн жимс ямар хайх мөө амтэж та энэ болоод байх. За. Тэнтхэн байн наймаа байна. Оо яаса сайхан хувс. Яасан сайхан хувс. Өмдөж явхад намд аривуу. Тэрмнэ тэжээл болоод. Сэтгэлийн л тэгших хэрэгтэй. Сэтгэлээ хайхан хэрэгтэй. Хаврын цагт уургаж байгаа уургын шинэ бид намлж байя. Зуны цагт цэцэг мэт цэцэглэж байя. Намар бол намрын цагт тоон шинж дэлгэрч байх ёд. Өвлөө цагта цагаан цахан шинж цагаахан сэтгэлтэй явъя. Нэхэн дөрвөн сагыг нэгдвэл бүрийн бүтэн хүн гэж ханж юм. Бид нэ чээж ханж явдаг. Сонин юм ярьж байна. Тэгээд энэ мөнгө хөрөнгөд яаж хандж явах ёстой? Мөнгө хөрөнгөө чи бие тамлах хэрэггүй. Ши цайхан өрөнгө хэн ажлаар мөнгө олбол эд зөөр болгож чадах тэр. Тэр хэдэн тулан мөнгөн хэрэгтэй биш. Олхон олзё оз болго. Олхон олзё хүндэл ямбал хайхнаар хорн байлын тэнэг ингэртэй хийж яв. Зөөрөмнэ багийнхын илгаав. 10 цагаан гургаар ажил хэрэг бол 10 цагаан гургаар хашир ам байвал зөөр болоод лөх. За, аав ээжие өндөр насны яаж хүндэлж явах ёстой? Би ижингээ нээхэн цагаан дарахин. Бурхны эрхий гэж их наман шулж яванхэ. Ижингээ үхэн эрхий энхэр яванхэ. Ижи абамнэ ганцхан хайхан бурхан. Ижи абада бурхан тэнд байхтан цайнаа дуулгаж бай тэнд. Баярыг хүргэж бай. Энэ миний ард. Энэ миний хөөгд, энэ миний бивхэ. Сайхан байна уу гэд мөрөгдмнэ очоод байх. Тэнгэр бурхандаа. Би хэмээхэм гэж болохгүй. Бид танд зоны улсэ ардэ дэлхийн хүсээр бид энэ бурхны хүсээр амьдын мэд явцнэ мант их цэсэн байна. Та шаранд мөргөдөх хүн юм уу? Дасанд мөргөд. Аа, бурхандаа. Бурхан багшдаа. Ижи абамнэ байна. Ижи абда бурхан өглөөхнөр. Сайгаа чана чинхэн цайтын таби. Тэгдэд. Сэтгэлээгээд нэгтгэдэг. Өдөр бүр. Өглөө бүхэн. Өглөөнөө хайхан мандах наран байна л да. За. Гоёхан чинхэн манансаа мандах наран байхад ижи абд тухайга ханж мөрг. Тэгээд газаагаараа сүү өргөнж. Орон дөрхөн бурхан хамгалан байдлаа төлөө. Хуу өргөл мөргөл болох. Маандэ мөлчиж байхын ормгүй. Сэтгэлээ нэг хэрэгтэй, сэтгэлээ тэгших хэрэгтэй. Сэтгэл тэгч байвал хүн зэний хүндэл шадвал эвднэ ярамдал мандах. За хүүгдөө яаж хүмүүжүүлэх юм бэ? Хүүгд өөрийн мөн өсгөлн өөрөө хувьсгалтай болоо. Энэ л цагаан гэрхээр явж байг. Бид алах бүхэндөө тийм бич, ийм бич гэж болохгүй. Ихэдэд дэлгээгээд явах ёо. Тус ирвэл туулж тэнийгэр явбал тавид. Мөнөө 20 жилд үнэнгөрөө бид 20 жилээ үч хүүхэд. Мөнөө 21 100 жилд хүүхэд нэ хувилсан. Сэтгэлийн тэнийгэр явуулдаг. Тэгч явуулдаг. Тэгдэм хүн бүхэнд өөрийн ухаан. Энэ орчин үед найз үнэхээр найзыг чи яаж олох вэ? Үнэхээр найз цагаангаа ихэд өөр эхлээд өгөх. Бидэрч явах болохгүй. Бидэрч болохгүй. Болохгүй юу? Болохгүй. Амгалан тэн юмгэд явж алах гэж яв. За. Сэтгэлч өөр эхлээд өгөх. Найз гэшмнэ бурхнээ л тавьсараар. Олдоод л байхаа. Тэрний хүсэлжигээд угтаа боломжгүй байна. А эхнэрийн юм зүүдэнд байгаа чи эрэгтэй хүмүүс яаж олох вэ? Хүн ухаан байна. Ухаан бий. За. Сэтгэл байна. За. Бие байна. Энэ гурваны алтан сэргэшэнд алган дээр нэг болох. Тэгд бие хүснэ. За. Чанартай болно. Чанар болно. За. Чигээд явж байхад энэ найз гэшмнэ гинт бие болдог. Чи бол гэж орой болдоггүй. Тэрмнэ цагтай. Тэрмнэ өдөрт байхаа. Өөрөө ягнаар мөргөж яв. Тэгдэшний шамая нэг олоод л өхөө. Гэрээд л ирсэн өөр. Дайрлсан. За. Гэт танитай хүн байна энд. Сайл шуунавч гоё. Миний миний найз байж байна. За. Сэтгэлч нь өөрөө горхон чинь урсгал гашимд должилж байха. Голж болох уу? Хоёр нүдэн чинь хуюула буулагчин ярихэд бүргэлж хархаж байха. Чигтэй хайхнаар. Саргаж байха. Тех сэтгэлч өөрөө хэлээд өгөө. Оо. Ким юм. Аа. Биехнээ сүлөө өгөөж явагтэй. Өдөр бүр бүү хавшуулдаг тэгдэг. Сүлөө хүн өгөө тэгээд хүний хүндлэгдэг, хүний хүндлэгдэг өөрөөр хийж тандаа туулах. Аа. За, тэгвэл ийм нэг чухал асуудал байна шүү дээ. Эх орондоо яаж хамгаалж хүн явах ёстой юм бэ? Эх орондоо сэтгэл сайхан байх хэрэгтэй. За. Нэг сэтгэл сэтгэхэд явах хэрэгтэй. Хэл ам үлүүдэ. Хүний хараавал бурхан хорин тоогоор хариулж. Зэ хүнээ гэмэрвэл хүлээ хүлээсэж хөө. Хархаж шагнаж хэрэгтэй юм аваад хэрэггүй юм орхиа. Өлөө хилэн орё. 10 цагаан чүтнээ цаана яав ясав улаан хилэн байна. За. Ухаан байна. За. Тэдний нэгд үлж хурах. За, өөрөнгөө чүлгөөс уншиж болох уу? Би чүлэг гээд намда монгол хэл дээр байсан гэртээ. За. Би дахинаа бусар За, бүрээ дараа амж харъя. Намраа хайхан цагт. За, бүрээ дараа. Тэгээд мөнөө хэлэхдээ авын анхарч яван наан сомне үлгийдэж яван авъя. Анхарч ариун сайхан илгээж байгтээ. Ихээ төрхөн бие цэвэрхнээр авч явагтээ. Бусар бончгүй байгтээ. Ариун мэнд явагтээ. Орж ирэн заны цайлуулж хоймортой хулгагтээ. Гарч яван заны үдэж чадагтээ. Морнэн жолоо бариулж өгөгтээ гар дээр. Аавч бурхан үлүү бурхан үгэмсөө. Алтан дэлхэмнэ мандаа хайхан уурхай болоод өгнө. Энэ уурхай сого ариухнаар буял авч явхмнэ болдгоо. Бид энэ Монгол улс орж бид Монголын хайхан занаар уулзаж Монголын их эрдэмтнэр энэ ер явж байн ард занаар бид их холбоо шухаараа мяхаараа их холбоо байна да. Бид энэ Монголын гол заны хүндэлж эрдэмтэн бэлэгтэн зан манд дагынга хайхан хүүхдээ өргөхөж хөтрлөхөж зэ сайхан басган айлш нөө энэ нөө ир нэгж ахас хаа бид хүн зондоо жишээ болж өгөхтэй. Хүн зондоо энэх хэрвээ хэрэгнэ ирээдүйн цагт үеийн хэрэгтэн туу болж байх болдгоо. Та бүгд улаан бургаасан чинь ургаз байн зон гэшмнэ. Улдаа үргэж явагтээ. Улдаа хөтөлж явагтээ. Ахаз ахаз оноо хүндэл шанагтээ. Дүүмэр зоноо хайрлаж байдээ. Сэтгэлээл тэгш сэтгэлээ хайхан сайхан хэрэгтэй байна. За, Сэлэг Цэдиповна, та их нарийн сэтгэлтэй хүмүүс байна шүү. Хүн байна шүү дээ. За, та удган биш үү? Удган утгатай юу? Нэг баг юм бий дээ. За, ямар юм Манай хард? Монголын орон За. юм харж гэшмнэ энэ ар талд байна. За. Чамтай хөөлж байна. За. Ар тал шамаанад гэлж байна. За. Зэ Одоо юм гэж Удах ярьж гэчмээ. байна. За. Улцсандоо үлээ юм дуурж болохгүй. Хурцвал сурвал намаа. Богч нар хэлэж ядаж яванзаны өрөхөдөө тавьж та. Унаж яванзаны хормела тава. Буултада хүн илга байхгүй. Буултада намда адли сайхан хүнүүд. Хүн бүхэн тайхан арханд хандал гэшмдэ амаргүй зөөлхөн байх ёотой. Хүн бүхэн илгаж болохгүй. Хэрэгтэй юм ингээл өлөө юм яарсан хэрэггүй. Хүнэдэнд адлынхан ява хувцас хувцас яла. Хувцас хувцлаа адлынхан явж бай. Тачаа тулж болоогүй. Шанга хүнд хоолой шанга тулж болоогүй. Жиг дэхэн ява. Хүнд жишээ болж ява. Зөөлхөн хугаж ятсан зонд туулс. Шатсан зонд баярлаж. Орон дэлхийд сүүхнээр үж идэ хоолой баярлаа. Цагаан сар гэж байха. Цагаан сарда алтан дэлхий хүндэлж бай. Ард зоноо сайлуулж ява. Алтан богоо алхуулж ява. Хүн зондоо дохирл ява. Хайган сайхан гор Хүнээ сэтгэл зүрхий эм нэшгэв. Ийм юм. Аа, за, ойлгостой. За, Цэцэг Цэдиповна. Та энэ манай нэвтрүүлэг дуусалж байна шүү дээ. Та одоо энэ монголчуудаа өөрийнхөө хүслээ ярьж өгөөрэй. За. Нэр хараад за. Өөрийнхөө хүсэл. За, манай Монгол хайхан улс та бүгдэндээ их мөргөж байна. Таны хайхан сэтгэлээр, таны хайхан мөргөжлөөр би таантай дахиж хүн болж ямна. Манай хайхан хүүхэн гэж манд хүндэлж, алтан хэл давуулж, манд ураалж, хайхан хүндэд хуулгаж, сэтгэл юмнээ баярлуулж байна доордох юм. Сайн хайхан эбнэ ярамдал мандах болтгоо. За, эрхэм үзэгчдээ, та бүгд нээлттэй цолгон нэвтрүүлэг Asia Aist Global телевиз үзлээ. А өнөөдөр манай зочин бол Дамбаева Цэцэг Цэдиповна. Баяла Бурят болон Оросын уран зочоогчдын холбооны гишүүн, Аган нутгийн байгалийн холбооны хүндэт гишүүн. За, баярлаа. Танд их баяр хүргэнэ. За, дахин уулзтаа. Баяртай. Эрхэм үзэгчдээ.